иргэдийн тусгаарлах хугацааг сунгах хэсгийг хэлэлцсэн. За учир нь Европоос ирсэн иргэнээс 8 хоногийн дараа вирусын халдвар илрээд байгаа. За тийм учраас 14 хоног тусгаарлах нь эрсдэлтэй байж болзгүй гэж үзсэн байна. За улсын онцгой комиссаас гаргасан шийдвэрийн талаар одоо мэдээлээ. За хэд хэдэн судалгааны ажиглалтаас үүсгэж коронавирусын нууц үе нь 14 хоног биш дунджаар 5-19 хоногийн хугацаатай байгааг эрүүл мэндийн яамнаас улсын онцгой комисс уламжилжээ. За энэ дагуу улсын онцгой комисс суралдаж тусгаарлагдсан иргэдийн тусгаарлах хугацааг сунгах асуудлыг хэлэлцээд дахин 7 хоногоор сунгах болсныг мэдгдлээ. Шүүлийн судалгаагаар 5.5-19 хоног болсон байна. Ийм учраас тусгаарлах хугацааг хамгийн багада 21 оног, дээд нь 28 оног болох одоо энэ ээлэндийн сайд ээлэндийн садрын эрдэнтийн иргэдийн одоо энэ дүгнэлт гасан юм. Тэгээ үүнтэй уялдуулаад иргэд яг өнөөдрийн байдлаар сүүлийн дөрвөн нислэгээр ирсэн 1000 орчим иргэд байгаа. За энэ 1000 орчим иргэдийн тусгаарлах хугацааг дахин 7 оногоор сунгах юм шийдвэр гарчаа. За гадны улс орнуудаас тусгай үүргийн онцгойор ирсэн иргэдийн 14 хоног тусгаарлах хугацаа за эхнийх нь энэ бүтэн сая өдөр дуусч байсан юм аа. За гэхдээ эрсдэл их байгаа учраас энэ шийдвэр гаргаж байгааг улсын онцгой комиссаас тайлбарлаж байна. За 7 хоног тусгаарлах хугацааг сунгаснаар за иргэдээс ямар нэгэн мөнгө төгрөг нэмж авахгүй за бүгдийг засгийн газрын нөөц хөрөнгөөс зохицуулж байгаа гэж тайлбарллаа. Сая улсын онцгой комиссаас шийдвэр гарсан. За нэгд одоо 14 хоногийн төлбөр тооцоог хийцэн 14 хоногийн дуусч байгаа нэгдний одоо дараагийн 7 хоногийн асуудлыг бол ерөнхийдөө моолсон засгийн газар нөөц хөрөнгөөс шийдэе гэдэг шийдвэр гарчна. Тийм учраас одоо 14 хоногийн дуусч байгаа нэгдээс дахиж илүү одоо хөрөнгө татахгүй одоо бол энэгээр дуусгана. Ингээд энэ бол засгийн газар өөртөө хариуцлага өгье гэж ийм шийдвэр гарсан. За тухайлбал Стамбулын онцгой комиссаар иргэнээс коронавирусын халдвар илэрсэн. За тухайн иргэний зочид буудалд өрөөндөө хоёулаа тусгаарлагдж байсан. За тиймээс цаашдаа энэ эрсдлийг тооцож, за иргэдийг нэг нэгээр нь өрөөнд тусгаарлахаар болж байгааг улсын онцгой комиссаас мэдгдлээ. COVID-19